Оройн хүргээ үзэгчдээ MBC News мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарал хандуулно. Өнөөдөр бол сервисийг хамгаалах өдөр тохиож байна. Энэ жилд 7193 тонн улаан буудаа хураагдчихэ. Аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газрын мэргэжилтнүүд иргэдэд нээлттэй мэдээлэл өглөө. Наран буянд хийдийн өргөтгөл ашиглалтанд орлоо. Оройн уртын ууны холбоо төрийн бүс байгуулах үйл ажиллагаагаа эхлүүллээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарал хандуулно. Эхний мэдээ 10 дугаар сарын 23-нд цоохор ирвэс хамгаалах олон улсын өдөр болгон тэмдэглэснээр даруй 5 дахь жилтэйгээ золгож байна. Ирвэс хамгаалах олон улсын өдөр зориулан ирвэс тархан амьдардаг баруун 4 аймгийн эко клубын сурагчдын дунд ирвэсийн эхнүүд арга хэмжээг манай аймагт амжилттай зохион байгуулсан байна. Увс аймгийн застаргын томын газар, дэлхийн байгаль хамгаалах сан, байгаль орчин аялал жуулчлалын газар, боловсрол соёл урлагийн газар, гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар, Увс нуур айс авийн захиргаа хамтран цоохор ирвэсийн их нутаг 2017 баруун бүсийн арга хэмжээг өнгөрсөн амралтын өдрүүдэд улаан гомдно зохион байгууллаа. Тус арга хэмжээнд Увс ховд говьалта Баян хөлгийн аймаг, Орос олон улсын Горны алтай хотын 210 гаруй хөөхд 21 багш 16 мэргэжилтэн оролцож гар зургийн үзэсгэлэн цоохор ирвэсийн багт наадам жүжигчилсэн тоглолт зэрэгээр мэдчлээ дэвшүүллээ. 2013 оны 10 сарын 23-нд Киргиз улсын нийслэл Бишкек хотноо дэлхийн цоохор ирвэс түүний амьдрах орчныг хамгаалах хөтөлбөрийг хэлэлцэн батлах олон улсын чухал уулзалт зохион байгуулагдаж цоохор ирвэс бүхий 12 улс донор байгууллагуудын төлөөлөгчид оролцсон цоохор ирвэс хамгаалах Бишкекийн тонхлогыг хэлэлцэн баталж жил бүрийн 10 сарын 23-ны өдрийг дэлхийн цоохор ирвэс хамгаалах өдөр болгон тэмдэглэж байхаар шийдвэрлэжээ. Улаангом хот бүхий л өдрийн турш цоохор ирвэсээр амьсгалсан өдөр болж өнгөрсөн юм. Арга хэмжээнд оролцохоор ирсэн хүүхэд багчуудын хувцас жигдрэлд цоохор ирвэсийн дүрд хувилсан байдал үзүүлж байгаа тоглолт гар зургийн үзэсгэлэн зэрэг нь үнэхээр гайхалтай байж арга хэмжээг сонирхохоор ирсэн үзэгчдийн хожирлож байсан юм а. Цоохор ирвэс бол улаан номд орсон агнахыг хуулиар хэрэгэлсэн амттай. Монгол ойролцоогоор 1000 орчим ирвэс бий гэж судлаачид үздэг юм а. Энэ амтны барайг харах гэж гадаадын жуулчид олон мянган километр зам туулж Монголд ирдэгч хүслээ биелүүлж чаддаггүй. Учир нь цоохор ирвэс хүн болгонд харагдаад байдаггүй их нууцлаг амьдралтай амт юм а. Цоохор ирвэсийг олж харна гэдэг өөрөө том аз юм. Цоохор ирвэсийн гол дайсан бол хүү юм а. Чухамдаа хүний буруутай үйлдэлээс болж ирвэсийн амьдрах орчин хумигдж идэж тэжээлэн болдог амтд цөөрснөөс болж энэ амтанд дарамт нэмэгдсээр байна. Баруун 5 аймгийн хүүхэд багчуудын дунд ирвэсийн их нутаг 2017 гэсэн энэ арга хэмжээг зохион байгуулж байна. Энэ арга хэмжээг дэлхийн байгаль хамгаалах сан түүний ховд аймаг дахь байгаль салбар, байгаль маа захиралтай ховд аймгийн байгаль хамгаалах сангийн хамт олонд бас баярснаа илэрхийлье гэж бодож байна. Өнөөдөр Увс аймагт маань ирвэсийн баяр болж байна. Энэ ирвэс гэдэг амтныг амтаар дамжуулан хүүхэд багчууд маань их дэлхийг хайрлан хамгаалах, төрж өссөн төрсөн нутгаа хайрлан хамгаалах ийм үзлийг хүмүүжүүлэхэд энэ арга хэмжээ маш их ач холбогдол өгнө гэж болж байна. Бидний хойд хөрш болсон хуваагаас бас ирвэсийн баярт хуваагийн төлөөлөгчд маань бас хамтарч оролцож байна. Өөрөөр хэлбэл баруун бүс нутаг, ховд Баян хөлгийн уус, завхан говьалта дээр нь туваа энэ бүгдээр бид нэр байгаль их дэлхийн нэг бүсдүүрт оршдог учраас бүгдээрээ их дэлхийг хамтарч хамгаалах, бүс нутгаа хамтарч хамгаалах, тэр дундаа дэлхийн улаан номд дэвшигдсэн ирвэс гэдэг амтныг бас хайрлан хамгаалахад энэхүү арга хэмжээ чиглэгдэж байна. Хүүхэд багчуудад дамжуулж малчин ард түмнийг цоохор ирвэсийг танилцуулах, хамгаалах яагаад хамгаалах гэж байгаа энэ ачуудыг танилцуулах зорилготой ирвэсийн фестивалыг зохион байгуулж байгаа. 2013 онд Киргизийн Бишкек хотод болсон дэлхийн цоохор ирвэсийн анхдугаар форумаар чуулга уулзалтаар жил бүрийн 10 сарын 23-ыг дэлхийн цоохор ирвэс хамгаалах өдөр болгож тэмдэглэж байгаа шийдсэн. Энэ арга хэмжээний хүрээнд бид баруун 4 аймаг, Орос олон улсын Тува, Горны алтай хязгаарын сурагчид, багш нар дархан газрын оролцоод Увс аймагт анх удаа цоохор ирвэсийн фестивалыг зохион байгуулж хийж байна.
Монгол улсад ховд аймаг зохион байгуулагддаг цомхон хүрээнд болдог байсан олон хүүхд оролцож чаддаг байсан. Энэ жил баруун дөрвөн аймгийн Говьалтай, Увс, Баян-Улгийн ховд аймгийн хүүхдүүд оролцож байгаа өргөн хүрээг хамарсан болж байна. Увс аймгийн засгийн тамгын газрын засгийн шийдвэрээр тусгай ажлын комисс гарч дэлхийн байгаль хамгаалалт сан биологийн хүрээлэн Монголын эрүүл төв аймгийн байгууллагууд дархан газрууд хамарсан ажлыг хэсэг байгуул энэ ажил бүтэн сар шахан бэлтлээ. Тэгээд энэ ажил маань одоо сайхан эхэлж байна. Энэхүү арга хэмжээнд эрвэс тархан амьдардаг аймагуудын ерөнхий боловсролын сургуулиудын эко клубын сурагчид оролцсон юм а. Ноён 2016 онд баруун бисийн төв болох ховд аймгийн жаргалан суманд уулс амгалан бол эрүүл амгалан фестивал наадамд 7 сурагчийн хамтаар оролцож 1-р байр эзэлсэн байгаа. За энэ эрүүл хамгаалах үйл ажиллагаа маань ямар учиртай юм бэ гэхээр экосистем маань эдийн засгийн хэлхээ одоо тэр суурга байдаг л да тэр суургын хамгийн өрөө дээр нь бол эрүүс гэдэг амьдардаг. Тэгэхээр эрүүс гэдэг амьтныг хамгаалснаар тэрний эдийн засгийн болох аргал янгэр тарвал туудаа тийм ээ гих зэрэг одоо олон амьт маань хамгаалагч байгаамаа. Тэр орчин маань тэр чигээрээ хамгаалагч байгаа учраас энэ эрүүсийн фестивал наадмыг одоо жил бүр уламжил болгон зохиож байгаа. Би энэ арга хэмжээнд оролцсноор ер нь бол бахархдаг. Яагаад гэвэл ер нь болохоор энэ эрүүс болон ер нь бол энэ хурц амьтны талаарх бол маш олон их цөөнгүй их мэдээллийг олж авч байгаа. Баян-Улгийн аймагт ер нь эрүүс их олон байдаг. Тэгээд Монголоос ер нь бол 2 дугаар байранд орж явдаг гэсэн эрүүсийн тоогоор. Тэгээд ер нь бол энэ тэмцээн энэ баруун бүсд болж байгаа энэ тэмцээнд ер нь Баян-Улгийн найз нөхдөд төлөөлнө ингээд оролцож байгаадаа маш их баяртай байна. За эрүүс биднийг хайрлан хамгаалаач. Тэгээд хавх бүү тавиач гэж уриалмаар байна. Эрвсийн их нутаг фестивалийн нэгэн сонирхолтой уралдаан бол ерөнхий боловсролын сургуулиудын зургийн дугуйлангийн сурагчдын дунд автозам дээр зураг зурших уралдаан зарласан явдал юм а. 10 жилийн дахлах ангийн дунд ангийн зургийн дугуйлангийн хүүхдүүдийн дунд талбайн зургийн уралдаан зарлагдж байгаа. За энд бол ерөнхийдөө технологийн багш нар маань энийг удирдах нийтдээ бол одоо энэ 30 гаруй хүүхд маань талбайн зургийн уралдаанд явагдаж байна. За хоёрдугаарт нь Увс аймгийн бас технологийн нэмэгтэй багш нарын дунд бол загварын эрүүсийн одоо хувцас загварын тийм одоо үзүүлбэрийг бас бусад аймагуд үзүүлэх сонирхуулах олон улсын хэмжээнд бас эрүүсийн бас нэг нутаг эрүүсийн их нутаг фестивалыг зохион байгуулж бас тодтогдсон нэг ажлыг хийх учиртай байгаа учраас ийм хоёр ажлыг ерөнхийдөө зохион байгуулагдаж хүүхдүүд одоо бусад хүмүүс нэлээд хүртээмжтэй сэтгэл одоо хүрсэн ажлын нэг болж харагдаж байна. Энэхүү арга хэмжээнээс хүүхдүүд байгаль их дэлхийг хайрлан хамгаалахын утга учирыг таньж мэдж авсан юм а. Дараагийн мэдээ. Энэ жил ганта байсан хэдийч газар тариалны эрхлэгчид ариун ургац авч чаджээ. Өр тариа 9152 гаагаас 7863 тоныг хураа авсан байна. Мөн төрийн зүгээс тариалны эрхлэгчдэд тодорхой дэмжлэгүүдийг өгч ажилласан байна. Энэ жил Монгол орны нийт нутгаар ганта хур буруу багтаа байсан нь ялангуяа газар тариалангийн эрхлэгчдэд ихээхэн халгаатай байсан. Гэвч Увс аймгийн хөдөлмөрчин ард түмний хичээл зүтгэлээр өмнөх жилүүдэд бодвол харьцангуй ахиу ургац авсан байна. Аймгийн хүнс хөдөө чухал газрын зүгээс яамны бодлогоор хэрэгжүүлж байгаа дариаланчдаа дэмжих зорилгоор хэрэгжсэн төсөл хөтөлбөрүүдийг цаг алдалгүй хэрэгжүүлж ажиллажээ. За энэ жилийн хувьд одоо хичнээн надаа гандуу бол байсан боловч одоо манай тариаланчтай бол ургацаа одоо илүү өндөр ургац хураан аваад байна. За энд аймгийн хэмжээнд болохоор үр тариа 9152.8 гаагаас 7863.5 тонныг хурааж авч байгаа. Үүнээс л улаан буудаа 8723 гаагаас 7193 тонн, арва 141.3 гаагаас 287 тонныг, овьяас 288 гаагаас 380 тонныг одоо төсөл хураан аваад байна. За төмс үнсийн ногооны хувьд болохоор төмс 256 гаагаас 2688 тонныг, хөлсийн ногоо 205 гаагаас 329 тонныг, тижээлийн ургамал 1813 гаагаас 7142 тонныг одоо төсөл хураан аваад авсан эцсийн одоо хураалтын мэдээтэй байна. За энэ жилийн болохоор хүнс хөдөлж хөнгөн үйлдвэрлэлийн яамнаас болохоор хураалтын шатгууныг одоо хөнгөлтөө нөхцлөөр өгсөн. Уран шин шатгууныг одоо бас мөн тариалтын шатгууныг одоо тариаланчт маань өгж одоо бас их дэмжлэг үзүүлсэн.
За тоног төхөөрөмжийн хөдөлгөөр Оросын холбоосоос тоног төхөөрөмжүүдийг одоо оруулж ирсэн. Одоо үүнд болохоор одоо камбан, өрлөгч, сортлогч тийм ээ гэх мэтлэн одоо тоног төхөөрөмжүүдийг оруулж ирсэн. Энэ жил ялангуяа баруун төрийн сум өмнөх жилүүдээс ахиу ургац авсан бөгөөд энэ сарын 19-20 өдрүүдэд ургацын баяраа өргөн дэлгэр тэмдэглэн өнгөрүүлжээ. Дараагийн мэдээ. Аймгийн засаг даргын тамийн газраас хэрэгжүүлж байгаа иргэдээ сонсын сарын аяны хүрээнд аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газраас мэдээллийн өдрөлгийг нэг цонхны үйлчилгээний цэг дотор зохион байгуулсан байна. Байгаль орчин аялал жуулчлалын газар үндсэн 6 чиглэлээр үйл ажиллагаагаа явуулдаг байна. Үүнд ус, ой, биологийн төрөл зүйл, газрын хэвлэл, аялал жуулчлал гэсэн зүйлүүд багтаж байгаа юм аа. Тэгвэл байгууллагынхаа үйл ажиллагааг сурталчлах, иргэдэд нээлттэй мэдээлэл өгөх зорилгоор нээлттэй хаалганы өдрөлгийг нэг цонхны үйлчлэгээний цэг дотор зохион байгууллаа. Энэ үеэр 17 төрлийн тарах материалыг иргэдэд тарааж өгч байгаль орчны талаарх мэдлэгтэн хөрөнгө оруулалт хийлээ. За 2017 онд манай байгаль орчны аялал жуулчлалын газар аймгийн засаг дарга болон аймгийн засаг дарга байгаль орчны аялал жуулчлалын яамны сайдтай байгуулсан гэрээний дагуу манай байгаль орчны чиглэлээр бодлогын хүрээнд хийж байгаа ажил бол 80% та явж байна гэж 9 сарын байдлаар бол дүгнэгдсэн байгаа. Манайх олон ажлуудыг бол амжилттай хийсэн. Энд бол аялал жуулчлалын чиглэлээр 11 4 ажлыг бол амжилттай хийгээд дуусглаа. Биологийн аялал жуулчлалын IT амжилттай оролцож одоо алт мөнгө медалуудыг манай ард иргэд бол нөхөрлөлөд иргэд маань явж авч байлаа. Бас ингээд Оросын холбооны улс руу ингээд үзэсгэлэнд явж байсан, оролцсон. Гадаад дотоодын болон олон аялал жуулчлалын бодит одоо манай Сэдэнбалын талбай дээр аялал жуулчлалын маань гэр барьж одоо аялал жуулчлалыг хөгжүүлэх, ард иргэдэд сурталчилан таниулах үйл ажиллагааг бол хийсэн. Мэдээллийн тэнд байнга ажиллаж байна. Ер нь бол одоо 3 хоногийн нээлт хаалганы өдрөө бол тэнд гэр дээрээ хийж бид нар ард иргэдэд бол үйлчилсэн. Тэнд маань нийтдээ 17 төрлийн 470 орчим тараах материал бол тараагдсан. Нийтдээ бид нар 480 иргэнд бол үйлчилсэн тэр өдөр. За усны талаар гэхэд бол 11 төрлийн ажлыг бол амжилттай хийж дууслаа. Усны тоо бүртгэлийг явууллаа. Усны талын бүх судалгаа шинжилгээнүүдийг хийж дуусглаа. Тоолоржуулах, мөн усны хэмнэх бодлогын хүрээнд авч явах бүх ажлуудыг бол хийсэн. За газрын хэвлийн талаар гэхэд бол өнөөдрийн байдлаар бол 8 газрыг бол нөхөн сэргээгээ дуусч байна, амжилттай хүлээж авах бэлэн болсон байна. За ойн талаар бол олон бас арга хэмжээнүүдийг бодлогын хүрээнд авч явсан арга хэмжээнүүд маань өндөрлөж байна, ажлууд маань хийгдээд. Энд бол ашиглалтын үйл ажиллагаа явагдсан. Хортон болон бусад одоо үйл ажиллагаанууд бол ер нь хангалттай хийгдсэн. Энэ жилийн хувьд аймгийн байгаль орчны аялал жуулчлалын газар Жазарганы баяр хавх булаагүй болонд хамгийн амтны жаргалтай Ирвсийн их нутаг зэрэг томоохон арга хэмжээнүүдийг амжилттай зохион байгуулсан байна. Уулчид олдоогүй байна. Отон нэгэр уулын авилт хийгээд буцах замдаа цасан норонгод өртөж бэм гаригаас хойш сураг болгуулсан иргэдийг эрен хаажилгаа эхэлсэн ч өнөөдөр өглөөний байдлаар олдоогүй байна. Үүссэн нөхцөл байдалтай холбогдуулан авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар шадар сайдын өрөөнд 9 цагаас шуурхаа хурал зарлаа. Онцгой байдлын ерөнхий газрын тэргүүндэд дарга бригадын генерал Ариун Буянгаар ахлуулсан шуурхаа ажлын хэсэг Завх аймгийн Отхон суманд ажиллаж байгаа. Сураг болгуулсан 17 иргэдийг эрен хаажилгаанд одоогийн байдлаар Завх аймгийн онцгой байдлын газар, цагдаагийн газар, эрүүл мэндийн газар, шүүх шинжилгээний газрын баг бүрэлдэхүүн, Говьалта Увс аймгийн онцгой байдлын газрын эрен хайх аврах бүлгийн нийт 70 орчим албан хаагч оролцож байна. Шуурхаа бүлгээс хамгийн сүүлд авсан мэдээлэлээр эрлийн баг бүрэлдэхүүн шөнө болж үзэгдэх орчин хязгаарлагдсан тул өглөө эртээ эрлийн ажиллагааг үргэлжлүүлэхээр болж өөрөөр 5 цагийн орчмоос ажиллаа эхлүүлсэн байна. Харин сураг болгуулсан аялагчид болон уулнаас бууж чадсан иргэдээс ямар нэгэн шинэ мэдээлэл хараахан ирээгүй байгаа юм. Сураггүй болсон аялагчид
өчигдөр орой уулнаас гэрлэр тохиогсон гэх мэдээллийг харамсалтай нь онцгой байдлын ерөнхий газрын зүгээс нийцээж байгаа юм а. Лашин дуртахад Монголын уучлалын үндэсний холбоо онцгой байдлын ерөнхий газартай хамтран ажиллаж байгаа бөгөөд аялагчдын арга ерөнхий найз нөхд нь өдөршөөнө Завхан аймаг руу хөдөлжээ. Төрийн тахилгад богд очир ба нотхон тэнгэр хайрах нь Завхан аймгийн Алдархан отхон сүмдийн нутагт 4031 м өндөрт оршдог. Монголчууд энэ уулыг эртнээс дахиж сүмбэр уул очирбан хайрах нь сас цагаан нуул отхон тэнгэр итвүгэн нуул хэмээн нэрлэж цаа эдэнийхээ дээжийг өргөн залбирч ирсэн дүүхтэй. Байгаль орчны жуулчлалын яамны сайдын тушаалаар 2015-наас хойш отхон тэнгэр хайрханд авилт хийхийг хоригдожээ. Хойд солонгосын чиглэсэн BBC-ийн радио нэвтрүүлэг Монголоос цацагдж эхэлжээ. Энэ 7 өдрийн мөрөөс эхлэн Британий BBC агентлагаас солонгос хэлээр радио нэвтрүүлэг цацж эхэллээ. Мэдээ спорт, бизнес, соёл урлагийн агуулгатай нэвтрүүлгүүдийг солонгосын хойгийн сонсогчид болон дэлхийд даяар амьдардаг солонгос хэлнүүдэд зориулан цацж байгаагаа тус агентлаг мэдээлсэн байна. Мөн үг радиогийн гол сонсогчид нь хараад бус мэдээллийн их бэргэжчид нь хоригддог хойд солонгосын иргэд байгаа юм. Гэвч радио нэвтрүүлэг дамжуулж эхэлсэн өдрөөс эхлэн хойд солонгосын дэглэм уг зуугийн долгионыг саниулах арга хэмжээ авч эхэлсэн тухай 38 норд судалгааны байгууллага мэдээлсэн байна. Ингэснээр хүлээн авагчдад тус радиогийн агуулга биш чанга шууган сонсогдож байгааг нь ер нь хойд солонгосын дэглэм радио дохио сарниулагч техник ашиглан агаарын болон усан онгоцнуудын GPS дохиог сарниулж үйл ажиллагаанд нь нөлөөлдгийг өмнө солонгосын албаных нь өмнө нь баталж байсан юм а. BBC радио нэвтрүүлгээ богино долгионоор Тайван, Узбекистанаас дунд долгионоор Монголд шууд цацж байгааг Норд 38 агентлаг мэдээлж байгаа юм а. Мөн солонгосын иргэд гадаадын радио нэвтрүүлгийг сонсдог тухай тус дэглэмээс дөрвж ирсэн хүмүүс ярьж байсан юм а. Зарим нь радио нэвтрүүлгийн нөлөөгөөр дөрвөх шийдвэрээ гаргаж байжээ. Тиймээс гадаадын радио нэвтрүүлгийг сонсох нь хойд солонгост гэмт хэрэгт оцогддог. BBC агентлаг дэлхийд даяар солонгосыг оруулаад 12 хил дээр радио сувг дамжуулж байгаа юм а. Үүний зардлыг Британийн засгийн газраас санхүүжүүлдэг юм байна. 500 сая төгрөгийн нацдан бишиг баримтаа бүрдүүлэн татварын ерөнхий газарт холбогдчихэ. 500 сая төгрөгийн нац нь тодорсонтой холбогдуулан татварын ерөнхий газартай холбогдлоо. Татварын ерөнхий газрын мэдээллийн ажилтныг хийж байгаагаар нэгэн иргэн өөрийгөө 500 сая төгрөгийн нацдан бишиг баримтаа бүртгүүлсэн хаана очих вэ хэмээн уцаар ярьсан байна. Одоогийн байдлаар асны овог нэрийг хэлэх боломжгүй байгаа юм. Ийхүү 500 сая төгрөгийн супер асны анхудаа тодорч байгаа юм. Энэ удаагийн тохирлоор 9 дугаар сарын 1-ээс 30-ны өдөр хүртэлх хугацаанд худалдан авалт хийсэн баримтыг хамруулсан юм. Өмнөх сарын тохиолдлоор 100 сая төгрөгийн эзнээр 27 настай Баттулан их бүсгүй тодорч батламжаа гадаж авсан билээ. Чойсон хуй цэргийн ажиллагаа явуулж магадгүй байгаа Трамптай хилцээр хийхгүй. Хойд солонгос Америк нэгдсэн улстай хилцээр хийх хүсэлгүй байна. Энэ талаар оцгол улсад болсон цөмийн зэвсгийн үйл дэлгэрүүлэг асуудлаар олон улсын бах хуралд оролцсон бүгд найрамд гашуун солонгос ард улсын гадаад хэргийн яамны төлөөлөгч Чойсон хуй өчигдөр мэдээллээ. Америк нэгдсэн улс хизээч цэргийн ажиллагаа явуулахад бэлэн байгаа учраас манай улс цөмийн хүчин чадлаа нэмэгдүүлэх хэрэгтэй. Цөмийн хөтөлбөртэй холбоотой яриа хилцээрийн саналуудад аль нь ч шууд хариулах боломжгүй байна гэж Чойсон хуй ярьжээ. Америк нэгдсэн улсын хойд солонгосын цөмийн хөтөлбөрийг эсэргүүцэн хамгийн хатуу хоргийг тавина гэж байгаа учраас тус улстай хилцээр хийх хүсэлгүй байгаагаа бүгд найрамд гарчлан солонгос ард улсын төлөөлөгч хэлжээ. Гэхдээ Америк нэгдсэн улстай эрхтэйг шарилцаатай байхыг ирмэлзэн гэсэн байна. Хойд солонгосын цөмийн хөтөлбөрөөр улам өргөжүүлж байгаагаа улс орноо харийн төрмөлс хамгаалахын тулд хийж өгөх гэж тайлбарладаг юм а. Австралийн Зин хотод Европын томоохон хэмжээний Аз зэрэглэлийн уралдаан 17 дахь удаага амжилттай зохион байгуулагдлаа. Олон улсын дуурийн дулаачдын холоо чадлыг шалгадаг тус уралдаанд Монгол улсаас цэргийн дуучин Эрдэмийн чулуун Гоцлооч, Сэж Меценаас сангийн дуучин Монгол улсын солийн тэрмийн ажилтан Чулуунбаатарын Бадрал амжилттай оролцсон 2 дугаар байранд шалгарчээ. Тэр энэ уралдаанд 14 оны дулаачтай өрсөлдөн тэмцээний хамгийн том шагнал болох олон улсын шүүгч нарын багийн шүүгч нарын нэрмжит тусгай шагналыг нийцсэн боллоо. Дашим дуртахад энэ уралдаанд манай улсын нэр хүндтэй дуучид оролцож байсан бөгөөд Бадрал анхудаа улсынхаа нэрийг цуурайтуулжээ. Үүнээс гадна Бадрал уг тэмцээний финалийн шат зохион байгуулагдсан Баруун Европод томоохон тооцогдох Линц хотын Ландис театрт Бердин До Карло дуурьт дуулах ирэхээр шагнагдсан байна. Дараагийн мэдээ.
Тод бичгийн уншлагад наран буянд хийд шинээр өргөтгөл барьж байгуулан ашиглалтанд оруулсан байна. Шинэ хийдийг сүсэгтэн олонны хандиваар барьж байгуулсан байна. Наран буянд хийдийг сүсэгтэн олон зорин очиж заяа буйнаа даатгадаг. Тэгвэл тус хийд сүсэгтэн олонныхоо хандив дэмжлэгээр хийдийн өргөтгөлийн барилгыг барьж ашиглалтанд оруулсан байна. За яг 2017 онд дахиад одоо манай наран буянд хийдийн өргөтгөл баригдаад энэ буян номын үйл ажиллагаа эхлэх шинэ байртаа боллоо. Тэгээд энэ үйл ажиллагаа үеийн бүтээхэд одоо Увс аймгийн ард иргэд болон тав хүндээ баярлалаа. Бас сэтгэлийн дэмэгч, хандууд тусалцаагч, үйлчлүүлсэн иргэд бүхэндээ баярлж тав хүн амгалан байж ажил үйлсэн бит хултгаа гэж яриа. Тэгээ хоошт наран буянд гээд бол баруун Монголын ойрдод хот Монгол уучлалыг түгээн дэлгэрүүлж бас олонд буян болох үйлсийг бүтээх үйлс бид нарыг нэгдэн ажиллаж байгаамаа. Тэгээд одоо манай баруун Монголд бол тод Монгол номтой лам нар их цөөрсөн. Тэгээд тэрнийг одоо 10-20 жил тод Монгол номоо нуушуулж чадаагүй гэртээ хадгалж байсан хүмүүст бид нэр хөрч үйлчилж номыг нь уншиж үйлчилж байгаамаа. Тэгээд одоо хооштой бас уншуулж чадаагүй байгаа тод Монгол номтой хүмүүс биднэрт бас ирж хандаж номоо уншуулж бас номынхаа ийм ном байна гэдгээ мэдэж бас бас хоош бие залгахт бас дүнтэй хаа. За тэгээд Увс аймгийн ард иргэд тав хүндээ ягж биднийг дэмжиж ажиллаж үйлчлэгээ үзүүлж биднэрт дэм тусалцаа болсон тав хүндээ баярлалаа гэж хэлье. Тэгээд Увс аймгийн ард иргэд тав хүн амгалан байж тэгээд 17-18 онтойгоо сайхан үйлсийг бүтээж өвчин зовлонг эрүүл саруулахыг өрөөё. Наран буянд хийдэн тод бичгийн уншлагатай хийд бөгөөд бичиг соёлын үнэт өвийг иргэдэд сурталчилж байгаа хийд юм а. Дараагийн мэдээ. Бит бүс соёлын өвийн гайхамшиг болох уртын дуугаас судлах, ард иргэдэд сурталчлан таниулах зорилготой ойрдын уртын дууны холбоо гэх төрийн бүс байгууллага шинээр байгуулагдаж үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн байна. Монголын ард түмний бүтээсэн нэгэн гайхамшиг бол уртын дуу гэлээ. Уртын дуунаас түүхийг харж болох юм. Тэгвэл аймгийн Ахмадын хорооны дэргэд ойрдын уртын дууны холбоо төрийн бүс байгуулагдаж үйл ажиллагаагаа явуулж эхэллээ. Тус төрийн бүс байгууллагын тэргүүнээр аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгч уртын дуу судлаач Мегмар Сүрэн ажиллаж байгаа юм байна. Ер нь Увс аймгийн Ахмадын хороо дөнгөж саяхан багварлаа хийсэн л да. Тэгээ багварлаараа аймгийн Ахмадын хорооны дараагаар намайг сонгож уталсан. Тэгээд тэрнээс хойш одоо бас 2 сарын хугацаа өнгөрцөн байна. Манай ахмадуудын дунд олон авиаснууд байдаг. Тэдгээр нэг олон тэр авиаснууд дотроос уртын дууг ялангуяа баруун Монгол ойрд уртын дууны дууг сэргээ нийтийн хүртэл болгоё гэсэн юм санаачлага өрнсөн. Тэгээд нэг хэсэг үүсгэн байгуулагчид ойрд уртын дууны холбоо гэж өчигдөр байгуулад анхныхаа хурлаа хийгээд ингээд Дөрмөө баталж албан ёсны төрийн бүс байгууллага болохоор юм шийдвэр гаргасан. Энд бол Ахмадын хорооны дэргэд ажиллана. За энэ байгууллагын гол үүрэг юу гэхээр зэрэг нэгдүгээрт энэ уртын дууг дуулдаг, сонирхдаг тийм ээ энэ хүмүүсийг эхлээд бүртгэлж өгье. За энэнийхээ үндсэн дээр уртын дууны төвөр одоо ер нь уртын дууны үгийг ямар ч байсан бүрдүүлээ. Энэ уртын дууны нэг зодо цомог гэдэг юм уу да. Тэгээд тийм ийм зүйлүүдийг бүтээе. За энэнийхээ үндсэн дээр бүр болж өгөл энэ чинь одоо энэ сайхан дуулж байгаа хүмүүсийнхаа CD бичлэгийг энэ уртын дууныхаа тэр ай дангийн баталгаажуулсан ноотчул харах хэмжээг зохион байгуулъя. Тэгээд энэ уртын дуудуулж байгаа хүмүүсийнхаа дунд төрөл бүрийн уралдаан тэмцээн зохион байгуулъя. Бос сургалт зохион байгуулъя. Энэ залуу үед өвлүүлэх ямар хэлбэр арга байж болох нь энэнийг эрэлхийлье гэсэн ийм зорилготой ийм ойрд уртын дууны холбоо байгуулагдсан. Тэгээ энийг бол бид нэр аймгийн Ахмадын хороо бол бас дэмжиж байгаа. Тэгээ бусад байгууллагууд бас дэмжиж байгаа. Ингээд хамтраад ажиллавал энэ ажил бол нэлээд үр дүнд хүрэх байхаа гэж бодож байгаа. Намрын сүүл сарын шинийн гун балжин дашнимтад авахцны бэлэг сайн өдөр
одоо хэдэн санаа ашиглагч уртын дууны холоо байгууллаа. За холоо байгуулаад одоо дөрвөн батлаад тэргүүнээ сунгаад захирлаа сунгаад тэргүүлэгч гишүүнүүдийн сунгаад кинэн шалгах зөвлөө сунгаад дөрвөн боловсруулж батлууллаа. Манай холооны гол зорилго бол одоо энэ уртын дуу бие тус өв гэдэг юм бол одоо энэ манай баруун Монгол ойр талд нэг мартагч байгаа. Энэ уртын дууг одоо бид нэг хэдэн одоо энэ уртын дуу чинь хүмүүс одоо тэтгэврийн өгчүүл байгаа. Байсан дээрээ залуу хойч үедээ энэ уртын дуугааны үлдээх л хоёроос хамгийн гол зорилго. Тэгэхээр одоо бид нэр цаашдаа бол олон дээр энэ ажил хийнэ. Энэ яг энэ холоо байгуулад 13 хүний анх одоо 9 хүн байгуулж 13 хүн байгаа. Энэ жилдээ бол нэг 2-3 сар дутуу байна он дуусах. Энд бол одоо гэрчлэг авах бэлтгэл ажлууд байна. 18 оноос эхлэлээрээс ажлын төлөвөө гаргаж одоо тэр тэмцээн урлан цагаах CD бичлэг хийх янз бүрийн ажлын хийгээ явна л гэсэн юм чигтэй байна да. Тэргүүний одоо манай холоо бол одоо ингээд байгууллагаар бас манай тэргүүнээр MBC-ийн захирал мигмэр сүрэнгуйг одоо бид нэр санд нэгт сонгосон. Ягаад гэвэл одоо энэ хүн бол бас энэ уртын дууг одоо баруун Монголд энэ Улс аймагт бүгд олон улстай судалж байгаа хүн л дээ. Олон улс судлаад одоо ингээд эрдэмийн зэрэг хамгаалгаар ажиллаж байгаа учраас бид энэ хүнийг түшээд энэ хүнээс одоо зөвлөгөө заавар аваад ажиллахаар одоо тэргүүнээр энэ хүнийг сонгосон. Гээ захирлаар надыг сонголаа. Би бол одоо намсараа гэдэг хүн. Миний урлагч одоо жинхэнэ одоо ажил хариуцахаар одоо иш аюу шиг сонгосон. Санхүү хариуцагчаар нь одоо даваа цомбоо гэдэг хүнийг сонгоод ингээд ажилд нөрөө явж байна. Билэн судалгааны ажил хийж энэ сум аймаг дотроо энэ уртын дууг судалж энэ цаахан дуулдаг олон дуу мэддэг ямар хүн хаана чадварын сум салвар зөвлөл байгуулад тайвар цаашдаа энэ ажлыг төгсөөд ингээ явах юм бол энэ халамгийн стад байгаа өрдүүд энэ Шинжааны угрын өрдүүд эдэнцвэттэй бас нэгтгэж энэ нэгээр одоо дамжуулаад тэр уртын дууны тухай энэ уртын дууны тухай нэгдсэн нэг ойлголттой болдог. Ийм зорилготой нэг юм ийм холоо байгуулсан юм. Тэгээд уртын дуу гэдэг бол ер нь урдын төвхийг уртын дуунаас мэдэрч харж олж ингэж болдог. Уртын дуу бол маш их төвхөн, маш их сургамжтай. Хүн одоо ингээд үгийн сонсоод байх тусмаа хүн заавал нэг эерэг юм хэлж өгдөг. Ийм сайхан одоо төвх, ийм сайхан ёс, ийм сайхан уламжлалдаг. Ойрдын уртын дууны холбоо мартагдах шахсан ойрдын уртын дуунуудыг сэргээж ард түмэнд сурталчлага уртын дууны уралдаан тэмцээн зохион байгуулах судалгааны ажил хийхээр төлөвлөн ажиллаа эхлүүлээд байна.